Hatan razu ууд онцолч төдриж юм уу хаата зүйш юм хөлөөрөтэ Эй, о кар. И кар цав. Уй. Эйдэж болох уу? Эн тааж нээлч. Энэ өөрөө надад сандаа юм уу муулаад автав. Яа, тэгээд аадахгүй. Би ч ажинч уучихсан. Би харахгүй. Итээ тойло муулаж байгаа. Уучлаарай. Тэгээд олон зэрэг байна. Би ч нүгэт өнөхгүй шүү. Манай анаатай би нэг гоч карт авчаа тэгээд. Манай агаа бүр олон карт байгаа шүү надад. Манай агаа бүр 5 карт байгаа шүү. Танту. Хаппаа. Манай агаа тэгвэл зүү агаа. Нэрэг шүү. Телефон зүү агаа. Манай агаа штэ бас дүү чавэ. Мана аавч гсэн. Гав. Хоёр уцраад болсон уу? Энэ хань миний уцрыг оруулахгүй. Энэ нь надад дандаа юм булааж авдаг. Би булааж авдаггүй үгүй. Чи ингэ булаа авчдаг гэсэн. Ингэ булаа авчдаг үстэй. Би тэгээд булаадгүй. Үгүй. Би чамд юм уу шүү. Өтлөөд юм шиглаасан. Утэн идэхгүй үгүй бүгдийн тэгэл төрч. Тэгэл би тэр шоколадыг чадахгүй шүү. Би чамд нэг бүгдийн нүгэн гэдэг юм шүү. Үгүй. Би дандаа үнэс булаад авсан юм биш. Өөр. Гой. Ойртын. Капитан. Энэ уруу надаас үлээч юм уу? За нууг. Уу. Би чамд уруу. Уут. Ой, мами чи. Ой. Чи. Эн чэ гадаас та. За. За чао бодоо. Хм. Чао дуу дэн нууны син нууны онца. Ата болсон. Ни ни ни. Болсон. Йоо. Сатны карт болсон. Аа. Хойсон сат гацэг. Хоёр байгаа. Чам тэгвэл тэр карт байгаа мó? Агаа тэр. Одоо нёг аваад үгүй яа, цүнхэнд нэг байгаа. Уу я бодлоо таа. Ээж нь иржээ. Ээж нь иржээ. Ээж нь ахиад нёг аваад үгүй. Ээж нь ахиад шинээр нёг аваад үгүй. Ээж нь шинээр нёг нь аваад үгүй. Тихо. Атаахгүй. Азар. Тэр.